Арам интернетийн үзэгчдээ 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаараа та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. Студид сэтгүүлч энэ хоёр миний бие. Мөн оюун төгс миний бие ачаалж байна. Манай мэдээллийн хөтөлбөр 7 хав булангаар эхлэх болно. Мэдээнд эргэн тавтай морилсноо 7 Hub эхэлж байна. Өнөөдрийн Hub-ийн эхний мэдээлэлээр American Idol Show-ны шинэхэн шүүгчээр томилогдоод ажлаа хүлээн аваад байгаа дуучин Mariah Carey болон түүний нөхөр Nick Cannon мөн тэдгэрийн өхөрдөм ихрүүд болох Monroe Morocco нар хамтдаа гэр бүлийнхээ баярыг тэмдэглэлээ гэсэн мэдээлэлээр Hub эхэлж байна. Алдар дуучин American Idol Show-ны шинэхэн шүүгч Mariah Carey ба түүний нөхөр Nick Cannon мөн хосуудын өхөрдөм ихрүүд бүгдээрээ гэр бүлийнхээ баярыг тэмдэглэн өнгөрүүлжээ. Өнгөрсөн бямгарагт энэ гэр бүл Santa Monica зочилж энэхүү баяраа тэмдэглэсэн бөгөөд тэдний хоёр ихэр Monroe Morocco хоёр энэ өдрийг алдартай аав ээжийнхээ хамтар аз жаргал дүүрэн өнгөрүүлжээ. Сүүлийн үед энэ гэр бүл нэг бус удаа хүнд хэцүү зүйл тохиолдож, нэг Canon-ы бие мудаж, эмнэлэгт хүртэл хэвтэж, Mariah Carey-ийн сэтгэлийг зовоох зүйл их байсан бол эдгээр зургаас харахад энэ гэр бүл зовлон бэрхшээлийг даван туулж, одоо бүгдийг мартсан бололтой. Дуучин Mariah Carey Америкийн шүтэн нэвтрүүлгийн шинэ шүүгчээр томилогдоод, ажлынхаа анхны өдрүүдэд нүүр тулан байгаа бөгөөд түүнтэй хамт мөн шинэ шүүгчээр дуучин Nicki Minaj суусан. Эдгээр алдартнуудын хооронд маргаан авчирсан билээ. Хошигнол мэд боловч хонзөнгөлтэй шүүгчтэй харилцаа одоо харин тогтворцсон гэх бөгөөд одоогоор дуучин Mariah Carey-ийн хувьд бүх зүйл хэвэндээ орж, энэхүү амар тайван амралтын нэг өдрөө гэр бүлийнхэнтэйгээ өнгөрүүлжээ. Арнаш Вакцинегер болон түүний экс гэргийн Мария Шрайвер хоёрын иргэн нийлэг тухай цуяараа бараг үнэн болов уу? Сайхан Шрайвер хурмын бөгжөө иргэн зүйсэн байдалтай папарацуудад харагджээ. Энэ өдөр тэрээр Брэндвудын нэг ресторанаас гарч явахдаа ядам хурандаа бөгж зүйсэн харагдсан бөгөөд энэ нь тэдний хурмын бөгжтэй адилхан харагдсан тухай шар хэвлэлүүд таамаглалаа. Тэрээр энэ өдөр өөрийн охин Кристианатайгаа хамтдаа явсан байна. Шрайвер Шварценеггер 2 өнгөрсөн жилийн 7 сард гэр бүлээ цуцлуулсан бөгөөд энэ нь Арнолд гэрийн үйлчлэгчээ хүүхдтэй болгосон хийгээд тэрч бүхэл үнийгээ хүлээн зөвшөөрснөөс болсон билээ. Энэ авлийн дараагаар Арнолд Пирс Моргани ток шоунд оролцохдоо Мариаг өөрийнхөө жинхэнэ хайр хэмээ гээд салал тэрчгтээ түүний буруу байсан гээд түүнд ямарч буруу байхгүй гэдгийг хэлж байжээ. Энэ явцаас хойш хуучин хосууд гэр бүлийн бүхэл тэмдэглэлт өдрүүдийг хамтдаа өнгөрүүлж, хүүхдүүдээ автан цаг тухай бүрт нь уулзаж байсан бөгөөд үүнээс өөдөн тэднийг иргэн нийлж, Шрайвер түүнийг уучлаа гэж шар хэвлэлүүд таамаг мэдээллүүд гаргасаар байсан билээ. Харин энэ удаагийн Мариа Шрайверийн зүүж явсан энэ бөгж нь чухам ямар учиртай бөгж болох. Үнэхээр хурмын бөгжөө иргэн зүйсэн эсэх нь отоохондоо мөн л таамаг хэвээр үлдлээ. Seven Hub үргэлжилж байна. Өнгөрсөн 7 хоногт бид үзэгч та бүхэн Seven Hub булангаар дуучин Jennifer Lopez-ийг ядам хурундаа алмаазан бөгжтэй байсны улмаас сүйт тавьсан байж магадгүй гэсэн цуурхлын чартаа нэг мэдээллийг хүргэж ирсэн бол Jennifer Lopez одоо өөр юм биеэр энэ цуурхлыг нцаалаа гэсэн мэдээлэлээр Hub үргэлжилж байна. Дуучин жүжигчин Jennifer Lopez сүүлийн үед алмаазан шигтгэдэ бөгж зүүх болж энэ нь түүнийг сүйт тавьсан гэх цуураанд өртгөд хүргэсэн билээ. Тэрээр өнгөрсөн өдрүүдэд Парисын загварын 7 хоногийг үзэж сонирхсан ба энэ үеэр J-Lo том хэмжээтэй алмаазан бөгж зүйсэн түүнийг ийм цуурхалд автахад хүргэсэн билээ. Тэгвэл J-Lo энэ цуурхлыг нцаах шаардлага гарч үннийг олонд илчилсэн нь би түүнтэй одоохондоо гэрлэг бодлого байна. Энэ бол зүгээр л нэг бөгж гэж. Мөн Jennifer Lopez хуучин нөхрөөсөө саснасаа хойш дахин гэрлэлтэд итгэлгүй болсон гэдгээ нэг бус удаа цуглуулж үүжээ. Түүний хуруунд байсан алмаазан бөгж нь ямар нэгэн барилдлагыг илтгээгүй гэх бөгөөд зүгээр л ямар ч шалтгаангүй ядам хуруундаа зүйсэн хэмээсэн байна. Одоогоор Jennifer Lopez Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуульд Барак Обамагийн сонгуульд ажилд идэвхтэй оролцож байгаа бөгөөд American Idol-ийн шүүгчийн судлаа Mariah Carey, Nicki Minaj хоёр чиглүүлэн өгснөөс хойш гэр бүлдээ цаг зав зарцуулахын хажуугаар мөнгөний ажилд ханцуур шумлаг ороод байгаа юм байна. Хэдхэн сарын өмнө Абасын Jack Osborne сүүл бүсгүй Liza Stilley-тэйгээ олон сарын дараа хууль ёсоор энхүү гэр бүл боллоо. Хоцод өнгөрсөн шөнө хавайд өөртөө нууцлаг хөрмийг хийжээ. Шинэхэн гэр бүлийн хоёр хос өнгөрсөн жилийн 5 сар танилцсан гэх бөгөөд улмаар 9-р сард цүй тавьж одоо харин жилийн дараа хурмын хийж байгаа нь энэ юм байна. Jack Osborne өнгөрсөн 4 сард охинтой болсон бөгөөд хосууд анхныхаа хүүхдийг сувд хэмээн нэрлсэн билээ. Нэг хэсэг Jack Osborne зөөлөн идэ хатуурлаг гих өвчнд нэрвэгдэж тэдний гэр бүл уугаашгүй авчраад байсан бол энэ нь хосуудыг нэг жилийн турш хурмаа хийлгүй явсны шалтгаан нь бас болсон билээ.
Харин одоо тэдний хурим энхүү албыасны бөгөөд маш хаалттай хүрээнд болоод өнгөрсөн ба. Жекийн биеийн байдал сүүлийн үед дээрсэн гэсэн мэдээлэл гараад байсны баталгаа бизээ. Жек Осборны эрүүл сарвал болоход тусалсан хүн нь түүний гэргийн Лиза гэх бөгөөд түүнийг цаг тухайд нь хооллож бас дасгал сургуулилт хийлгдэг байсны үр дүнд хосууд энхүү нэгжгэр баяраа тэмдэглэх тэнхэлтэй болсон юм байна. The Osbournes have plenty to celebrate. Seven Hub үргэлжилж байна. Дараагийн мэдээлэлээр үзэгч та бүхэн дуучин Кристина Агулерагийн нүцгэн твит гэсэн мэдээллийг хүлээвч идсэн үү? Дуучин Кристина Агулера сайхан твитэртэй шинэ зураг тавьсан. Кристина бүр нүцгэлсэн байж. Сүүлийн үед эрчимтэй жин нэмж олонний хилавны бай болоод байсан бол энэ бүхэн Кристинагийн хувьд тэмч сонирм биш байгаа бололтой. Яг байгаагаараа нүцгэлж зурга авахулсан байна. Гэхдээ энэ нь зүгээрчгүй өөрийнхөө шинэ альбом Lotus-ийн cover зураг гэх бөгөөд энэ миний 13 дахь альбом гэсэн үгийг уг зургийнхаа хамтар Twitter-тэ нийтэлсэн байна. Одоогор voice show-ны шүүгчээр ажиллаж байгаа Кристина Агулера энэ бол дахин төрсөн миний бүтээл хэмээн уг альбомоо тайлбарлажээ. Одоогор дуу бичлэгийн ажиллаад дуусч худалдаа нь гарахаар зэхэж байгаа энэ шинэ цамгийн ажил хөвлөлтөндөө орох үедээ явж байгаа бөгөөд удалгүй гайхамшигт чадaltaй хоолой бүхий дуучин Кристина Агулерагийн цоо шин дахин төрөлтийг бас шин дуу хоолой сонсогчдын хүртэл болох төгөж байгаа юм байна. Маш удаан хугацааны хүлээлгэн эцэст Jennifer Aniston дахин сүйэн бөгжөө зүүж Томас Том Алмазан шигтгэтэй бөгжөө олон нийтэд инхүү харууллаа. Одоогор шинэ киноныхаа ажиллаас болж завгүй цагийн хуваарьт шахагдан ажиллаж байгаа Jennifer найз залуугийнхаа хамтаар New Mexico-гийн Santa Fe дүнгрүүлсэн нэгэн өдрөөр инхүү папарацуудын дунд өртсөв. Өдгөө 41 настай Jennifer-ийн төрсөн өдрийн баяр өнгөрсөн 8 сар тохиож, энэ үеэр түүний найз залуу түүнд гэрлэг санал тавьсан тухай бид мэдээлж өгсөн бол тэр цагаас хойш эдгээр хосууд хэвлэхнээс нуугдж байсан мөлий. Харин ихүү 2 сарын дараа бид Jennifer Aniston-ы 2 дахь алдартай сүм бүгжийг харах боломжтой боллоо. Өмнө нь жүжигчин Брэд Питтэй гэрлэж, жүжигчин Анджелина Жолид болоолгож байснаас хойш бүх цагийн хамгийн азгүй эмэгтэйгээр тооцогдож байсан тэрээр одоо энэхүү бүхнийг умартан хоёр дахь аз жаргалтай амьдралаа зохиоход аль хэдийн бэлэн болж найз залуутайгаа ажлынхаа хажуугаар зугаацж яваа зургийг энэхүү папарацууд дарж чаджээ. Seven Hub-ийн дараагийн мэдээлэлээр үзэгч та бүхэн хөгжмийн могул X-Factor болон American Idol шоуны эзэн Simon Cowell гэр бүлтэй болохыг хүсэж байна гэсэн мэдээллийг хүлээвч идсэн үү? Хөгжмийн могул Simon Cowell нэг сонин зүйлийн тухай амлаж байна. Магадгүй түүний хизээч энэ тухай хүсэхгүй байх гэсэн олонний таамаглалыг нэцааж, гойнор Simon одоо хүүхэдтэй болж өнөрөдхөн гэр бүлийг мөрөөдөж байгаа гэсэн байна. Нэг хэсэг сүй тавиад буцаж салсан X-Nes бүсгүй хувьсантыгэ эргэн болцож ирсэн тухай мэдээлэл хэвлэлээр цацагдаад байсан бол энэ нь оронцлогүй зүйл биш төдийгүй. Тэдний харилцаа бүр гүнзгийрч нэгмөсөн гэр бүл болохоор төлөвлөж байгаа тухай X-сурвалжууд мэдээлжээ. Гэхдээ хувьсантай эргэн нэр холбогдож байх үеэр нэг бас бүсгүйчүүдтэй болцож байгаа тухай гэрчийн мэдээллүүд байсан бөгөөд Playboy, Odd, Cameron, Electra-тай хүртэл уулзаж байсан бол эцсийн түүний сонголт нь хуучин сүйд бүсгүй хувьсайн байсан бололтой. Simon Cowell дуртай нь үнэн боловч тэд болцоод хосууд биш. Үнэ хэрэгтээ тэр хосоонтэй иргэнийлхийг хичээж байгаа. Бас тэр түүнээс хүүхэд хүсэж, гэр бүлтэй болохыг хүсэж байгаа гэж Саймоны ойр их сурвалж хэвлэлд ирсэн байна. Хэдий тийм боловч Саймон Ковал одоо хүртэл ирээдүйн төлөвлөгөөгөө хийгээд энэ талаараа огтхонч ам нэгээгүй бөгөөд өөрөө ам нэгч хүн биш үлээ. Ямар ч өөрийн амьдралдаа эмгтэй хүн тэрч бүхэл хүүхэд хүртэл оруулахыг хүсэж байгаа тухай их сурвалжийн хүү ам нэгч түүнээс үртэн хэвлэлийн сонирхолж байгаа нь энэ юм байна. Өнөөдрийн 7 Hub булангийн мэдээллүүдийг та бүхэн төрүүлээ. Ингээд манай хөтөлбөр 7 Cent булангаар хөргөлж илнэ. Мэдэн дээргэн тавтай морилно. Манай 7 Cent булан эхэлж байна. Манай 7 Cent булангаар та бүхэнд бизнес дэлийн эргэн тойронд болж байгаа сонирхолтой үйл явдлын тухай мэдээллийг та бүхэндээ хүргэхийг хичээдэг. Өнгөрсөн Бямбарагт дэлхийн номер 1 тагнуулж алдарт Джеймс Бондын тухай кинод зурал 50 нас хүрсэн тухай мэдээллээр манай булан эхэлж байна. Өнгөрсөн амралтын өдрөд дэлхийд дахин тагнуулж номер 1
Джеймс Бонд нөлөөлөлт өгсөн Бандиана цувралын 50 жилийн ойг хэрэглэв. Энэ 50 жилийн он ёслын ойг хэмжээ. Тус цувралын ээлж сайн болох 2007 Энэ шинэ киноны саундтрекийг Англи дуучин Аделин дуулсан Скайфл дууч ойн ёслын ойг хэмжээг улам хүчтэй болгоо. Скайфл кино хэдэн 7 оны дараа үзэгчдэд хүрэх болно. Джеймс Бонд цувралын 24-р ан болчихлоо. 50 жилийн өмнө анх хэлсэн хэрэгсэн энэ киноны голбоот одоо брэнд нэр болжээ. Анхаарахтаа тийм ч найдар тавьж байгаагүйгээс төсөв багтаагаар бүтээсэн хэний ч танихгүй Джеймс Бонд өнгөрсөн 50 жилийн хугацаанд дэлхийд түгэж Джеймс Бонд хэмээх энэ алдарт нэрийг шүтэн бишрэгчт нь жүжигчдийн хинэн илүү гоё хэлж байгааг ч маргадаг болжээ. My name is Bond. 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 James Bond. Энэ кино яаж төгснө нь тустай түүх. Энэ хугацаанд дэлхийн улс төрийн түүх хэдэнтэй өөрчлөгдөн мод хувирсаар байсан ч тагнуулч Джеймс Бондын технологийн дэвшил бүхний өмнө явж ирсэн бөгөөд одоо ч түүний хэрэглэж авсан технологийн дэвшлүүд нь гайхалтай төрүүлсээр байна. Одоо киноны зураг авалтанд хэрэглэж байсан олон эзвүүсийг Лондонд дуудлагаар зарах гинэ. Мэдээж үнэн ч тийм хямд биш. Энд Джеймс Бондын 250 мянган долларын үнэтэй дотор өмдөж бий ажээ. Английн зохиолч Ян Флешингийн зохиолоос ихтэй энэ кинонд 50 жилийн турш 23 ангид 7 жүжигчин Джеймс Бондын дүрийг бүтээсэн ажээ. Джеймс Бондын түүхч зохиолч Дункан энэ киноны тухай том ном бичжээ. Энэ номонд Джеймс Бонд кино бүтээсэн түүх ховор гэрэл зургууд бий. Зохиолчийн ярьж байгаагаар Джеймс Бонд кино киночдын хувьд технологийн шинжилэл авч ирсэн, зураглаачдын хувьд бүгдийг өөрчлөх хэрэгтэй болгосон кино ажээ. Өмнө нь кинонд хин нэгний нүрэлүү цохих зураг авах хэрэгтэй үед нэг планаар буюу удаашруулж зураг авдаг байжээ. Харин Джеймс Бондын тухай кино үнийг өөрчлөн динамик монтаж буюу эхлээд далайгаад дараа нь гараараа шууд хүчтэй давуулан цохиргыг хэрэглэх болжээ. Кино 50 жил үргэлжилсээр ихний даруухан сэхэтэн өнг аясан гэж улам түрмгий биеийн хүч үзүүлсэн шинжтэй болж өөрчлөгджээ. Гисэн хэдэж жүжигчин Даниэл Крейг өөрөө ч урдын Джеймс Бонд буюу Шон Кеннерийг шүтэн бишрэгч ажээ. Би Шон Кеннерийг шүтдэг. Харин миний Бонд өөр орчин үеийн тэгээд ч үзэгчдэд өөрчлөгдсөн. Өнөөгийн хүмүүс зэр зевсэг технологийн талаар их мэддэгтэй учраас тэднээс төрүүлж явах учиртай. Энэ киноны салшгүй хэсэг бол Бондын өсгөөчүүд юм аа. Бонд ч тэднийг үнэхээр сонгож чаддаг байлаа. Энэ дундаас хамгийн сайхан Бондын бүсгүй бол санал асуулгын дүнгээр Арсула Андерс буюу анхны Бондын бүсгүй гинэ. Ийхүү Бондын адил явдал үргэлжилсээр 50 жил болсон ч олонний анхаарлыг татсан дэлхийн киноны нэг болсаар байна. Энэ сарын сүүлчээр Джеймс Бондын 23 дахь ангар нь энэ ч төгсгөл биш нь хүнд ч ойлгомжтой. Жил бүр Германы Мюнхенд болдог шар арьгийн их наадам Октоберфест өнгөрсөн 7 өдөр өндөрлжээ. Энэ их наадам 179 жил дараалан болж байгаа эртний наадам юм. Их наадмын нэр урдын адил жуулчд очил дуулж бүжгдэн найрлаж өнгөрлөө. 2-7 хоног үргэлжилсэн энэ их наадамд 6 сая хүн оролцсон 6 сая 900 мянган литр шар арьг ууж 116 үхрийн бах зоглолоо хэмээн зохион байгуулагчид нь мэдээлж байна. Манайх энэ жил зөгчд ихтэй байлаа. 6 сая 400 мянган жуулчин манай барааг эргэлтэнд оруулахад сайнаар нөлөөлж бид ч урамтай байлаа. Цаг агаарч сайхан байсанд бид баярлаж байна. Онцгой ноцтой зүйлч болсонгүй цагдаа аврагчд их наадмыг эрдийн ажлын дэг журамтай байлаа гэж үнэллээ. Гэхдээ цагдаа нар урдын адил ажилтаа байлаа. Бибие гинтээсэн тохиолдлууд гарсан нь бидний ажлын гол чиглэл байлаа. Зарим нэг хүн пивта аягаараа хин нэгний толгоо руу зохиох тохиолдол гарсан. Ийм том аяг 1 кг 500 грамын жинтэй тул зориулалтаар нь хэрэглэвэл сохино. Харин сувнир болгон худалдан авахд 8 еврогаар авах юм а. Энэ их наадмын үеэр гээсэн эзвүүсийг олж эзэнт нь хүргэх үйлчилгээ их байсан гин олонч төрөвч гаргац цаг ойлын зүйлт алдагдсан бололтой. Зохион байгуулагчдын дүгнэлтээр энэ их наадам нь зочид гололсон байсан харин хоол баг зарагдсан гинэ. Ингээд их наадмын төгсгөл болж байгааг зарлан буу буулж дохиоглоо. Дараа жилийн их наадам хүртэл баяртай. Анхаарлаа хандуулж байгаад баярлалаа.
Vertu брэндийн 35 мянган долларын үнэтэй Vertu Constellation Blue загварын гар утас худалдаанд гарсан тухай мэдээллийг та бүхэндээ хүргэе. Домогт Vertu брэнд Италийн independent брэндүүд хамтран Vertu Constellation Blue нэртэй үнэтэй гоёмсог утас зах зээл гаргалаа. Үнэтэй гоёмсог урлагийн бүтээлч гэмээр тансаг утасаараа алдартай Vertu брэндийн онцлог бол хосгүй дээд зэргийн чанартай материалаар бүтээсэн орчин үеийн Итали стил юм аа. Ийм утсыг ердөө 77 ширхэг үлдэрлэнэ. 35 мянган долларын үнэтэй. Энэ утасны дизайнер нь Лана Элкен бөгөөд энэ утас нь түүний бүтээлийн зарим шийдэл улам бүр төгс болгох тэмүүллийн үр дүн гэж бичиж байна. Ийм бүтээл хийх санаа онгодыг тэрээр далайн цинкэр мандлаас авч цинкэр карбон материал хөх эндранил эрдэнэ чулуун корпус нь далай тэнгисийн бэлгэдэлтэй. Хөх эндранил эрдэнэ чулуун даралттай 3.5 дүмийн амолит дэлгэцэн цурдгүй эндранил эрдэнэ чулуу гинэ. Технологийн онцлогоос нь дурдхад дэлхийн даяар GSM сүлжээнд 7 цаг ярианы гурминд WSTMA сүлжээнд 4.5 цаг ярианы дэглэмд үйлчилнэ. Хептеген компани үйлдвэрлэсэн 8 мегапикселийн фотокамер нь давхар гэрлэн дойдын спешгтэй. Bluetooth, Wi-Fi, утасгүй холбооны интернет, олон хэлний тол бичиг, PC, Mac компьютерийн хамтран ажиллах тохируулгатай. Twitter, Facebook хавсралтуудтай, хиймэл дагуулын картын навигац, Microsoft-ийн Word, Excel, PowerPoint-ийн файлтай. FM радио 32 гигабайтын шуурхай санахаа гэдэг гар утасны технологийн хамгийн орчин үеийн алдуудыг шингээжээ. Толмон бишгүүрийн зөөлөн аялгаунд Шотландын банзал өмссөн эрчүүд хөд Шотланд сорж дүнд шидэх уламжлал алс холын Европт байдаг бол одоо Японд Токиод бий болжээ. Япончуудад Шотландын энэхүү эртний уламжлал ихэд таалагдсан бололтой одоо бүр 30-р удаага энэ Скотч Хайлэнд Геймс тэмцээнийг Японд явуулж байна. Япончууд бусдын соёл түүхийг ихэд сонирхдаг бололтой. Энэ тэмцээнийг ихэд сонирхдаг. Тэгээд ч манай хоёр орны харилцаа үргэлж сайн байдаг. Энэ Скотч Хайлэнд Геймс тэмцээний төрөлд дүнз лантуу чулуу шидэх бөгөөд мөн өндөр саадыг дагуулан чулуу шидэх төрлүүд багтана. Мэдээж тэмцээнд орохын тулд өмнө нь зохих дадал туршлагыг олж авах хэрэгтэй нь ойлгомжтой. Харин энэ тэмцээний нэг чухал хэсэг бол толомт бишгүүрийн тоглолт Шотланд бүжгийн тэмцээн гин. Харин толомтой бишгүүрийн тоглолтоор нь одоо японочууд бүр шотландуудыг давхасан гинэ. Би нэгэн комсын дэлгүүрээс хуучин толомт бишгүүр худалдан авснаар л энэ хөгжмийг сонирхон тоглох болсон. Одоо бүр хамтлаг тоглодог. Хэдийгээр бороотой байсан ч зохион байгуулагчдын ярьж байгаагаар энэ тэмцээнд 1500 гаруй хүн оролцож Кэлт хэмээхэн Шотланд тавцыг өмссөн гинэ. Далайн төрлөгний хосгүй үзэгдэл энэ сарын ихэр хятын шар мөрний Зентен голын цутгалан дээр болж байна. Далайн олон мянган куб метр усны төрлөг зэмөрний урсгал сөрөн жижиг арлуудыг тойрон их газарлууд тэмүүлнэ. Иймэрхүү далайн төрлөг олон мөрний цутгалан болдогч. Энэ бол хамгийн хурдан 40 км цагийн хурдтай, хамгийн өндөр 8-аас 9 метрийн өндөртэй төрлөг боллоо. Энэ үзэгдэл сар бүр болдогч. Зарим сар дэлхийн сар нар нэгэн шугам чагснаас шалтгаалan арай өөр хүчтэй болдог үеч бий гинэ. Энэ 10-р сарын эхний далайн төрлөг яг ийм агшинд болж сонирхолтой үзгэлүүд болж байгаагийн нэг нь төрлөг болж буй далайн булангийн өргөн 100 км, харин цутгалан 3 км жижиг учир өндөр усан давлгаа богино цутгаланд орж ирснээс янз бүрийн хэлбэр төрөстэй төрлөг дэлгөө бий болгодог ажээ. Мөн усны дорх урсгал төрлөгийг хоёр хуваснаас далайн төрлөг бие биедээ перпендикуляр болж X хэлбэрийн далайн давлгаагч үүсгэж байна. Байгалийн энэ хосгүй үзэгдлийг үзэх гэсэн зочид жуулчдын тоо 700 мянга хүрч орон нутгийн болон төв төлөвийн зэхин ч цугларчээ. Энэ дундаас далайн төрлөг их газрын эргэд хүрч ирэн эргийг цохих нь үнэхээр сүрлэг ажээ. Гэхдээ энэ үзэгдлийг ажиглан харах жуулчдыг ч хамгаалах хэрэгтэй болдог. Сар бүр ямар нэгэн байдлаар заавуулч үгүй хүний амьдралыг ч тохиолдол гардаг ажээ. Бидний үлдсэн 7 cent болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Үргэлжлүүлэн хэсэг хугацааны зар сурталчилгааны дараагаар эргэж уулзъя.